Хөлөгөөс 7 км зайд байрлах Залаатын аман 19 айлын Залаат Элм хавс хотхныг та бүхэндээ танилцуулж байна. Тус хотхны нэг хаус нь 243 м² хэмжээтэй, 2 террастай, 2 автомашины дулаан зогсоолтой, 3 онцлогоор 3 ариун цэврийн өрөөтэй. Таасны өндрийн хувьд 3.7 м өндөр, цэлгэр саруулхан Залаат Элм хавс хотхныг та бүхэндээ санал болгож байна.